Холын холын хаа нэгтэй. Чиний мэдэхгүй газар миний шидэт орон бий. Гэхдээ хамгийн сайн хүүхдүүд л тэр шидэт орныг үздэг юм. Аа, сайн уу, эльфүүд минь бэрлээ. Сайн уу? Бэрлээ. Болгоомжтой байгаарай. За зүйтэй. Одоо би нохоогоо буулгаж байна шүү. Альвэ бариад аваарай. Миний нохойг аваарай. Сайн байна. За, хурдлаарай, хурдл хурдл. Альвэ, шалвал, шалвал, шалвал. За одоо би шатаа унгалаа шүү. Бариад аваарай. Бариад ав. Эй, бариад аваарай. За бүгдээрээ хавтаарай. Би бууж байна шүү. Сайн бариарай. Сантагаа унгав да. 1 2 Сайн байна. 3 4 За баярлаа, баярлаа эльфүүд минь баярлаа. Сайн уу? Шинэ он шинэ жилийн минь төргий. Миний хамгийн сайн хүүхдүүдийг баярлуулдаг өдрүүд үргэлжилсээр л байна да. Тэр нь хамгийн онц хүүхдүүд л миний хойд тулыг харах боломжтой байдаг юм шүү дээ. Ямар өвдөө? За, альва шатаа хураагаарай Рудольф. Цаашаага хураагаад ав. Аа, сайн байна. Шатаа хураагаарай. Миний Рудольфыг хурдлах дуртай л да. Маш хурдан дахиудаг юм. Та нар харахыг хүсэж байна уу? Яг одоо. За тэр тэр явж байна. Одоо харж байгаарай. Маш хурдан давхина. 1 2 3. За тэр ингэж л давхдаг буг да. Яг вэ эд шидийн орон учраас буг маань ингэж хурдалдаг юм шүү дээ. Одоо хамгийн сайн хүүхдүүдийн жагсаалтыг харцгаая. Цаг нь болсон юм шиг байна. Хамгийн сайн хүүхдүүдийн жагсаалтыг харахад энэ номноос харддаг юм шүү дээ. Энэ бол шидэт ном. Энэ номон дотор хамгийн сайн хүүхдүүдийн нэрс багтсан байдаг юм. Алив харцгаая. Охоо! Наран мөн хэн хурц зэв энгүүлэн. Энэ бол энэ дэлхийн хамгийн сайн хамгийн онц хүүхдүүд. Гэрийнхнийхээ үгэнд сайн ордог хамгийн сайн хүүхэд байсан учраас сайн хүүхдүүдийн жагсаалтыг тэргүүлсэн юм шүү. Хурц зэвээ энгүүлэн та нарт шинэ он шинэ жилийн минь төргий. Сайн хүүхдийн жагсаалтыг тэргүүлнэ гэдэг тийм жамархан зүйл бас биш шүү. Би та нарын бэлгийг бэлджигсэн байгаа. Удахгүй хаана байгааг нь хэлнэ. Яг одоо миний гарт энэ дэлхийн хамгийн сайн хүүхдийн өхөрдөм хөөрхөн зураг байна. Тийм ээ. Чи өөрийгөө хэр сайн хүүхэд байсныг мэдж байгаа үсттэй. Сайн байна. Чамд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ёрөөе. Оо нэрээ мартснаас би ч бас чамд өөрийнхөө багын өхөрдөм зургийг харуулъя гэж бодлоо л доо. Гэхдээ би зөвхөн сайн хүүхдүүдэд л харуулдаг юм шүү. За л явцгаая. Би хаар хийлээ байж. Аа энэ байна. Энэ байна шүү дээ. Би чамд энэ зургийг харуулахдаа баяртай байх болно. Чи сайн хүүхэд байсан учраас л би чамд үзүүлж байгаа юм шүү. Харин чи хүнд битгий хэлээрэй. Гэхдээ та нар ч ихсэн харах гад намайг тойроо зогсгооч. За яах вэ? Харуулъя, харуулъя. 1 2 3 Энэ байна шүү дээ. Хөөрхөн байгаа байж. Шинэ жилийн минь төргий. Чиний бэлгийг орон доор чинь хийж гисэн байгаа шүү. Шинэ он шинэ жилийн минь төргий. Баяртай.